Bueno, Ô sao mà nó gắm bắt rắc tê Dạ, ở đây đi khỏi ở đây xa không gửi cho nó thật. Dạ, thế mà này là chắc số sáng sức tốt đến. Bà nó? За тантайг одоо нийслэл Улаанбаатар хотоос удастай мэдчилгээ дэлхийн монголчууд онлайн радиогоос холбогдсон байгаамаа. Тэгэхээр юу юм танд төрсө өдрийн баярын мэндийг хүндэтгэе өргөе. За энэ хүү сайхан өдөр манай радиогоор дамжуулаад таны баяр дээр баяр нэмж таны хайрт охин дайримаа лавг сурн хөргөн лавг дорж мэд баяр хүү алтан хуйг болон ачцэн раас нь танд зориулаад мэдчилгээ илгээсэн байна. Тэгээ хайртай хүүхдүүд их нэлгээс өмтчлэгийг дамжуулж өгье. Та хүлээмж сонсох боломжтой байна уу? За тэгвэл дамжуулж өгье. Юуны өмнө хайртай аавда энэ хүү сайхан өдрийн мэндийг хүргэе. Миний аав өдрийг сайхан өнгөрүүлж байна уу? Өөдөө тэмүүлэн өндрийж бас согсохын цагт өөрөөс нь дотоогоо баярлаж дэм өгсөн аав минь ээ. Өсгийн заяан тэмүүлэн хүн болохын цагт өргөн хорвоог мэдрүүлж ухаан солгосон аав минь биднийхээ бахархал болсон сайхан аавда хүүхдүүд нь хязгааргүй хайртай шүү танда. Ховрхон ховь заяагаар хорвоод мэдэлсэн хосгүй сайхан өдрийн баярын мэндийг хүргэе. Аавда эрүүл энхэн хорвоогийн хамгийн сайхан мөгдийг үсэ. Төрсөн өдрийн баярын мэндийг танда хүргэе. Хүүхдүүд нь танда хязгааргүй хайртай юм шүү. Өөр хүүхдүүд биднийхээ дэргэд он удаан жил хамт байгаарэ гэд дуучин амар улдын дуулсан аав мэндэ химэх сайхан дууг танд зориулсан байгаа ба. За хоёла хүүхдүүд ихэнэ танд зориулсан дууг сонсоод эргээд холбогдъё. Та утсаа битгий салгаарай. За. Хиндэч нэг л зангара хэвгүй гудсгэн харин та андан итэсүлөд үгүй зэмлсэн харцнаасаа үнний ухаарлыг олоода өрийхөө харин дөлгидөөд өтлөгтөн жаргааж чадлууда Oh,
өнөөдөр төрсөдрөнд тохиож байгаа хамгаас хайртай аваа Ганбаатарда төрсөдрийн баярын мэндийг хүргэе. Сайхан авдаа хязгааргүй хайртай шүү гэдэг хайрт охин Дарима лавг суран хүргэн лавг дөрж мэд баяр хүү алтан хуйг болон ач зэнраас нь хамгаас хайртай аваа Ганбаатарт айлгасан мэдчилгээг бид дөнгөж цаурагч дууслаа. Эргээд Ганбаатар ахтайгаа холбогдъё байна уу? За тэгэхээр хоёулынхын яриа бичлэг болоо үлдэхин энэ хүн өчө танд хайртай хүүхдүүдтэй бас хандаад хэлэх үг байгаа болоо? За тэгэлгүй яах вэ? Таныхаа амьдралд энэ хорвогийн хамгийн сайхан бүгдийг үсэ. Таны минь амьдрал өргөж аз жаргалаараа дүүрэн байхыг хүсэн өрөөё. Өдрийг сайхан өнгөрүүлээрэ та. За баярлалаа баяртай. Happy birthday to you. Happy birthday to you. Happy birthday, happy birthday.